Blah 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 blah, yeah. Blah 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 blah. Арга заасан хэдэн нүхтэй арилжааны уран бүтээл мөнгөөр зодон клипнүүдийг өнгөөр хууран чиний нүдийг та хүүхдийн үлгэр дуурайлал авдаг хүн нь хар тамхич тэр дуугаараа уурайлан чиний хар толгойг зайлагч хаасал хаасал халтар хэдэн цаасал ярьсан бацаанууд алсыг харан бүтгэрсэн худлаа бүлтэрсэн бацаанууд шаар үлээгээд явдаг насан дээр шаарил цоорн шалчилсан шалны ачур шавбар бацаанууд нь олон өмсөж зүсэн эзэн усан айхтар айхтар болбол бүгдийг тгээс эхэлж үдий хөрсөн байхтар эхлэх цэг нэг хэцийг нь тавиад өгсөн байтал өөртөө бардаж өрөл чамсгонохон тэдний байдал сонор сохорцон сонсол муутай сонсогчд очирсан чанар биш чамин гэж шүтэж шалахгүй пистак сонсоцгоо гэнтэл бэр гэсэн мистакууд хурж турж орж ирсэн чихэнд хурж наадах хүн байхгүй зүгээр бэр тэгээд болоо шас үгсэн бас чиний trap зүгээр trash нойлын цаас одоо цааш Монгол trap-ийг энэ шааж ин гэвэл яаж ин Бла бла гэнэ бла бла чи зайл зайл одоо лайлаа чи зүү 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 зүү. Мөрөөр FM хөтлөөд явж исэн бол мөрөөр байлгах байлаа. Мөрөөдөл чинь сүйтгэн чамд энэ байх орон зай байхгүй угаасаа. Одоо яг уу хамтаа дагуулаа чи над дээр бас ирэх үү цагаа хилчих бэлдээд байж юм чинь намттай юм мэдхүү. ТТ man гичи man хүлдэж өглөө юу чи хэзээ хаанаас гараад ирсэн усан таглаа вэ чи тагтаа чи гинжингийн сугны үснийх нь үснийх нь үснийх нь үсэн юм уу? Ганцхан артист минь нууцгаж хоёр машин дүүрэн хүмүүс дагуулж ирдэг чи бол ачаагүй мөхүүр юм. Флагийн хэрэглээ нойрол баг гэхдээ сонсогчд нь хуль шүсэндээ хахаж үгсэн писта хэл яриандаа бол тийштэй хариуд нудрах зангидаг ачаагүй байн тураалтай гүлхийг одоо хүртэл яагаад логог хайчаагүй юм бэ? Гинжинг би сонсдог төөгийг нь битийг нь үнэлдэг харин флагийн дуунуудаас л зөвхөн бас л үнэлдэг биши баши бити шачи худлаа шатаг гөлөн байна чамаас илүү over Монгол boy band гоё байна. Эсхийг хийх газар чамаар дутаж гин хуцаж бай новшоо аваад эртгэн буцаж бай. Чиний карьерэс карьер үнэртэд бай тарианаас айдах хүүхдээ ярианаас ч нүдэд октод чамаас сүрэгдэг биз дээ. Стам чи дахиад Facebook дээрээ шалжих статусаа постлох болохгүй бол пустлох за хүнд нь тааруулж харьцна гэдэг шигтэй бусд нь надаас дийс тэгэхэд чамтай барьцах би дээ. Хэ хэ. Хэ хэ. 32 настай эрэгтэй ээж ээжиндээ дөрвөн удаагийн бизнес шарх дагаад нас барсан онц ноцтой хэрэг гарч байжээ. Хамгийн сүүлд үйлдэгдсэн айдас төрүүлэн гэмтэл хэрэг 2 хоногийн өмнө гарсан. 30 настай залуу найз бүсгүй гэн гэр бүлийн дөрвөн хүнийг хутгалж 6 удаа буудсан. Түүнийг Эрдэнэ сумын нутагт аваачиж амь насыг нь бүрэлгээд хэрэгээ нуухийн тулд цогцсыг булсан хэмээн мэдээлсэн. I'm motherfucking cool. Yeah. Ах нараасаа асуудав. Wow. Намайг муусан муулаагүй. Yeah. Хэн чамайг тоор сонсохгүй. Wow. I'm motherfucking cool. Yeah. Ах нараасаа асуудав. Wow. Халуун пицца хөнгөн хоол. Yeah. Бүүмти гүйлэг миний доо. Wow. Намайг муулж явцхүү карьерээ өсгөх гэсэн бодлыг чинь би анзаарсан ахын дүү тэгсэн ч хийсэн оролдож болдог бас болдоггүй зүйл гэж байна. Fendi Fly би хүүхдүүд хүчирхийлмээргүй байна. Яг яваад очвол та нар сүнсэн зайлаа цагдаа хай. Хүүхэд хүчирхийллийн төр залах нь эсвэл 108. Та нарыг жоохон том байсан бол очоод зоодохсон. Хэлээд байна би хэн ч барахгүй би л очихсон. Холдуулдаг хүүхдэд дата таван тэнгэр арай томдно. Харсан үзсэн томд нь хамуу томд нь мөнгө нь томдно. Чам шиг зүсэн пицца идвэл миний ходоод өвдөнө. Чам митээс авахуулаад бүх рэпперүүд миний өмнө сөгдөнө. Мөнгө ол гэж дууснаас би актер баян гэж дуулаагүй. Монгол бүм тэгж рэппер байдаг гэж огт дуулаагүй. Гадаад Монгол ямар ч рэпперийг нь би хуулаагүй. Гинтэл мөнгө дуулж та нар намайг хуулсан миний дүү. Та нарын насныханд бүгдэнд нөлөөлсөн миний дуу. Пицца ярьдаг хүүхдийг мөнгө ярьдаг болгожээ миний дуу. Хийлгүй бондгор бацаан хилд оруулжээ миний дуу. Зуулаа дээр чинь гიშгэн насан туршид үрдийн үүр. Дэндүү жоохон байна чи бол миний дүүгийн дүү. Худлаа том том шахаар нүрээ уугаа бүмтий хүү. Зайсан гэж дуулахаас өмнө зайсан руугаа нүү. Байшин машин нэг чинь гинж болгон хүзүүндээ зүүн.. Сонсоод инээ түүрэн. Hustle every day, бүх цагаа би ажиллаж үүрнэ. Олсон мөнгөө ахын цагийн дүүрэн гоё хувцсан дүүрэн. Оройн мөрөөдлийн охины чинь ааланд боовоо дүүрэн. Тэмбэ мэмбэ дэмжээд нэмжээ дуугардаггүй мод. Надад уурлах биш хөгжил хүү заяандаа гомд. Намайг хаар толинд хаар тэгээ сайн бод. Хэнээс нь охин өрөх үү хариулт нь тод. Тунгалаг байна өнөөдөр миний би лагшин. Ата таван тэнгэр онгод минь дагшин. Алта таван буг надад тархагшин. Аз жуулраанууд гүйж үнэж агшин. Өөрөөсөө өөр хүн мэднэ тэдэд аашлан. Үргэлж согсон flow гэх мэт баашлан. Хөрөлсөн сүм түүний тарих нь гаашлан. Хийх зүйл их байна би улам бүр цаашлан. Fendi fly би чиний дээр чи. I'm so icy хажууд нь бэрч. Намайг барахгүй гэдгийг мэдэн чиний ээж. Хундгаа дүүргээ дүрийн улам бүр дээш. Өнгөрсөн ирээдүй өдөр шөнө ээлж. Өдөр өнгөрөх тусам улам бүр дээшлэн. Дээшээ дүүрэх тусам улам мэдээш. Хундгаа дүүргээ дүрийн улам бүр дээш. Чиний гартаа зүүсэн чинь Rolex юм уу? Тийш та хандав. Барьж үзэх үү? Тэгэл даага. Хоо, ямар гоё. Би бас ийм цагтай болмоор л дааж мөнгө алга. Гэхдээ зүгээр манай Эрдэнэ лейбл таны diss хийвэл од болж Rolex-тэй болно гэж хэлсэн. Өө нээрээ тий таныг бас манай лейблийн Boomty diss хийнэ гэсэн шүү. Бас од болмоор байна гэсэн. Оо тийм үү. Тэгэхдээ одоо сайхан ингэж diss мис хийхгүй та нарт. Та нар одоо өөрсдөө гоё дуу хийгээд өөрсдөө хөдөлмөрөөр од боллоо. Та нарт гоё лейбл байна, гоё студи байна. За. За агаа.